Сайхан найзуудаа. Өнөөдөр хоёр хүүгээ дагуулад анх удаа аялалд явсан бичлэгээ оруулж байна. Бид нар анх удаа онгоцонд суугаад Бээжингийн зүүн үзсэн part 1 бичлэг орж байна. Би аймар гоё хичээлдээ онгоцонд суугаад би онгоцонд суугаад айхуу таваад. Тийм үү? Би чумаа ингээд. Тийм үү? Энэ хоёр найз. Явъя сүү. За. Хүүхдүүд анх удаа онгоцонд суусан болохоор яг нисэж байгаа, бууж байгаа үед ямар мэдрэмж төрөөд яаж реакшн үзүүлэхийг харахаар маш их бичлэг хийсэн байгаа. Seriously. Зотлоод э тагаа дадаа тэ. Дайла. 200 200 агаан зогсож. Ингээд болоо, ингээд болоо гэсэн. Та энэ унаа нэгэн. Зочинд эд зүйлс сул баримтгүй анхаарав. Бадарлаа. Хараа хараа. Хамаатаа сууж байгаа юм миний хөө. Ladies and gentlemen. Гэрлээ унтраацаа миний хөө. Та тийм үү? Тийм, тэгээ унтдаг байхгүй юу? Нисэж гэнэ үү? Хар даа. Йоо, 이거 ёо. 야, 이거면 지금 아까 이거. 아, 거의. 아, За, одоо онгоцноос буух гэж байгаа. Тэгээ онгоц буухад сурагчдын амралт байсан учраас онгоцонд зөндөө олон хүүхдүүд байсан учраас хамгийн хөгжилтэй байсан, бүгдээрээ орилж чирлээ. Let's go. Let's go. Yes! Oh, oh, Тэгээ унзаа юу? За. Brown bear. Миний андуур аваад. Буусан буудлууд бүгдээрээ өрөөнд хүргэлт хүргэж өгдөг ийм жижигхэн роботтой байсан манай хоёр нэлээд сонирхсон. Юу вэ дотор нь? Ам тэдэ тэдэ А, пэд байна. Тэдэ ата. Хотын төвд яг гадаадууд буудаг буудлуудаас хамгийн хямд үнэтэй буудалд бууж чадсан. Хотын төвдөө болохоор ийшээ тийшээ явахад ойрхон амар байсан. Бокс. Бокс вэ нөө? Тэ. Тийм үү? Үтэ бата. Жинхэнэ хятад шөл байна. За. Баазгаад. Гоё юм. За, бид нар одоо амьтны хүрээлэн явах гээд метрогоо хүлээж байна. Одоо энд суугаад 4 номер дээр очоод 4 номероосоо метрогоо солиод тэгээ амьтны хүрээлэн явна. Би Монголд суухаа амьтан бахаа. Хөөх хүүхдүүдэд дагуулаад явах хэрэгтэй гоё. Манайд гоё байсан. Монголд суугаацсан. Тийм үү? Тэ. Онгоц ингэж. Вагон биш дээ. Энэ чинь метро шүү дээ. Метро. Ойлгож байна уу? Яа, манай гадаадын. За, амьтны хүрээлэнд ирчлээ. Одоо орж үзнэ. За, явах уу? Хөдлөхгүй ш. Бадарлаа. Энэ юу вэ? Панда. Түлхүү панда. Энэ панда вэ? Панда хулс идэж байгаа зү. Бадарлаа. 大家脏啊，嘴巴不许动那块儿。Энэ бүксээ гаргаа. Ясаа. Энэ бүксээ гаргаад ирсэн. Аа. Энэ бүксээ. Нэ. Энэ цогоо. Хэнда. Энэ нөгөө аав энда. Мадагаскар дээр гардаг амьтан юм биш ээ. Халуун зун болоогүй сурагчдын амралтаар явсан учраас цаг агаар маш тохиромжтой байсан. Халуун ч биш, хүйтэн ч биш, дээрээс нь энд тэнд очиж юм үзэхэд ерөөсөө оочир байхгүй. 那大的吃进去，那小的能吃进去。我们呢？走，Бээжин зүү дээр ирээд. Одоо хүртэл арслангаа олоогүй. Гэхдээ яг хуу зөндөө олон шувуу, ирвэс, Панда үзлээ. сармагчан юм үзлээ тий. Тэгээд одоо аквариум орно тий. Гоё. Аквариум орно орж үзээд зан анааш үзсэн тий. Жираф үзэн тий. Жираф байгаа. Тэр аймар том ирвэс энэ харсан уу? Ой, ос ой. Уй. Уй. Yoink. Stick a finger in action here right now. Юу. Арай л гоё цаг агаар. Голоор явах юм ёстой юм шиг. Алсыг сагаад алс руу ширтээч. Аа. Аймар их лама. Лама. Би лама хэзээ хараагүй штэ. Тэгээ одоо харж байгаа юм биш үү? Тий. Харж байгаа юм уу? Миний юу яаж байгаа юм? Бос бараг бос зогссон харж байгаа юм уу? Аа, ингэж дээшээ юм иддэг болохоор хүзүү нугарт юм шүү. Би одоо суулаа. За тэр хичээсэн. Аа, гоё юм харуулаа нааш. Тэр ногоон өнгөтэй. Тийм бэ. Сайн тэрээр. За, би гадаг За, сайн тэрээр үзээ. Одоо гай. Оногооч. Аа, гоё зураг авнаасаа. Өө энд энэ хоёр зебра зодолдох гээд байна. Зодолдох гэж. I love zebra. Hey. Камер. Ма, where's the freaking хүүхдээ па? Ма. Үзэсгэлэн гоё юм аа. Та гурван зургийг авчиж байна. Тэгээд 我进来的时候就说小一点。你想见一下他？ Үгүй харин энд сууя. Одоо хойд талга хүртэл 1 км юм биш сууя. Тэгээ сууя. За, ингээд бүтэн өдөр амьтны хүрээлэн үзээд дуусч байна. За, үүний дараа аквариум орж үзсэн бичлэг part 2-оор орох болно. Баяртай. Зөндөө чи mine.